Эйвны дуусахгүй асуулт. Өвөл болж хөлгийн эргэн тойрныг цас бүрхжээ. Хөөх цахим аялагчид болон Эвэн хамтдаа цас малтаж зам гаргаж байгаа бололтой. Гаргасан замаараа явбал халтарч унахгүй, хөлөг дотор шавхаа болохгүй гэдгийг жижигээ томоо хоёр л тэдэнд зааж өгсөн байх та. Өө! Тэд цасаар байлдаад эхэллээ. Бүгдээрээ зугаатай байлаа шүү, тийм ээ? Харин тийм. Хүй хүй. Би хэн бэ? Чи Яна хэн хайрчлаа бэ? штий. Би Кито байна. А харин чамайг Эван гэдэг. Та нар хэн бэ? Намайг Мидо гэдэг. Эван чи тоглоод байгаа мó? Намайг Айдо гэдэг штий. Хүй найзуудаа. Эван гимтчихжээ. Тэр юу ч санахгүй байгаа юм байна. Тэгээд л бидний нэрийг асуусан байна. Тэгвэл бүгдийг эхнээс нь зааж өгөх л болж тээ. За, эхэлцгээе. Энэ юу вэ? Энэ бол цэцэг. Энэ ямар цэцэг вэ? Энэ бол улаан цэцэг. Энэ юу вэ? Аа, энэ бол бидний идэх дуртай хоол. Хизээ хийсэн бэ? Энэ хоолыг өглөө хийсэн. Хэн хийсэн бэ? Энэ хоолыг би өглөө хийсэн. Энэ юу вэ? Энэ бол чихвч. Чихвчээр яадаг юм бэ? Чихвчээр хөгжим сонсдог. Яах, бүр ядарчлаа. Маргааш үргэлжлүүлээ зааж өгье тэхүү найзуудаа. Эвоныг одоо унтрааж хаа. За, тэгээ тэгээ. Цахим аялагчид маань өнөөдөр их ажил хийлээ шүү. Гэхдээ Эвэн гэмтчихдэг нь тун тоогүй юм боллоо доо.